Цагаандах халдвар хамгааллын дэглэм сайжирч ганц мод бомбтдох шинжилгээгээр богн тээврийн жолооч нараас сүүлийн 2-7 хоногт ийрэг тохиолдол илрээгүй байна. За иймээс өнөөдрөөс эхлээд нүүрсний уртын тээврийг эхэлж байна. Харин 5-р сарын 31-ний өдрөөс эхлээд задгай нүүрсний тээврийг эхлүүлэхээр болсон байна. Засгийн газрын хуралдаанаас гарсан гол шийдвэрүүдийн талаар танилцуулахар студид манай сэтгүүлч Болор Сайхан билэн болсон байна. Оройн дөрөв болроо. Оройн дөрөв. За тэгэхээр засгийн газраас өнөөдөр хурлаас гарсан чухал гэсэн ямар шийдвэрүүд байв? За өнөөдрийн хувьд бол засгийн газрын хуралдаанаар гаргасан гол шийдвэрүүд бол эдийн засгийн холбоотой ялангуяа уулуурхан экспортын тээврийн холбоотой шийдвэр байлаа. Ингээ үзэж та бүхэн бид өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас гаргасан гол шийдвэрүүдийн талаар танилцуулахаас өмнө за нүүрсний экспорттой холбоотой мэдээлэлээс танилцуулъя. За манай улсын хувьд бол энэ жил нэг 36.5 сая тонн нүүрс одоо экспортлох зорилт тавьсан. За одоо бол гүйцэтгэл нь дөнгөж 5 сая тонн байгаа. Тийм учраас хилгайлын энэ хилийн гацалттай байгаа нөхцөл байдлыг сайжруулахын тулд бүгднээр хамт дардуулстай дипломат чуумаар ярилцаж за бомбтуудыг нээх ажил үргэлжилж байна. За халдвар хамгааллын дэглэмээ сахиж ариутгал халдвар гүйцэтгэлийг бол сайн хийсний үр дүнд бол өнөөдөр эхний ээлжинд нэг 100 автомашин өглөөний үүрээр 5 цагаас эхлэж урд хил рүү хөдөлсөн гэсэн мэдээлэл байна. За хэрвээ дахин эерэг тохиолдол гарахгүй бол 400 автомашин болгож нэмэгдүүлэх боломжтой гэдгээ бол бүгднээр хамт дардуулсан талаас мэдгдлээ. За манай улсын хувьд бол одоо байгаа бидний хувьд хамгийн том сорилт бол халдвар хамгааллын дэглэмээ баримтлах гэсэн ийм тайлбарыг бол салбарын сайд нь өглөө. За манай улсын хувьд бол коронавирусын нөхцөл байдал өдрөөс өдөр сайжирч байгаа. Тийм учраас санаа үүн дээр бол санаа одоо амарч болохгүй. За нэг л тохиолдолд илэрсэн тохиолдол нүүрс тээврийн хувьд бол тодорхой хэмжээнд гацах хэв бодит эрсдэл байгаа учраас халдвар хамгааллын дэглэмийг бол сайтар баримтлах ёстой гэсэн ийм байр суурийг зам тээвэр хөгжлийн сайд илэрхийлсэн байгаа. Ингээд үзвэж та бүхэн бид халтар сайдын ярилцлагыг үзүүлчээд эргээд студидтэй уулзъя. Улаанбаатар хотод та бүхнийг харсан ч гэсэн бид нар бүгдээ маскгүй зогсож байгаа биз. Яг ийм байдлаар төсөөлцөн төсөөлөл тэнд хийх давамгайлбал магадгүй нөгөөдгөө сөрөг зүйл болохыг үгүйсэх байх. Тийм учраас цар тахал гэдэг бол бүр мөсөн холдчихоогүй. Гэхдээ одоо ялангуяа тэр бөөгнөрлөхтэй газар хизээч одоо бас халдвар байж ихийг үгүйсэхгүй учраас халдвар хамгааллын дэглэмийг өмнөхөөсөө улам илүү сайн чангатгах гэж бид нар нүүрсний тээврийг нэмэгдүүлнэ. Нүүрсний тээврийг нэмэгдүүлснээр нүүрсний экспортын гарцыг нэмэгдүүлнэ гэж тэгснээр урт удаа хугацаанд энэ үргэлжлэх юм боломжийг бүрдүүлэх хэрэгтэй. За энэ хүү уртын тээвэр өнөөдрөөс эхлэж хэвийн горимдоо шилжиж байгаа бол бас нэгэн одоо таатай мэдээ байна. Энэ бол одоо шивээ хүрэн сэхэ бомбтын ачаа тээврийн хөдөлгөөнийг өнөөдрөөс эхлүүллээ. За бүгд нэг хамтар тулсын Өвөр Монголын өөртөөс хорны Алшаа аймгийн эзний хошуунд COVID-19-ийн анхны тохиолдол бүртгэгдсэний улмаас 2021 оны 10-р сарын 26-ны өдрөөс хойш энэ хүү бомбтыг үйл ажиллагааг зогсоогоод байсан. Харин тэгвэл өнөөдрөөс эхлэн шивээ хүрэн сэхэ бомбтын хувьд бол одоо тээврийн хөдөлгөөнийг нэвтрүүллээ. Талууд бол дундын бүсэд чингэлэг солилцооны талбайг байгуулсан ингэснээр бол нүүрс тээврийн хувьд бол одоо хэвийн үргэлжлэх юм боломжтой болж ийн гэсэн ийм тайлбарыг өгч байгаа юм. За одоо үзэгч та бүхэн бас нэг анхаарал татсан мэдээг танилцуулъя. За өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар тодорхой бараа бүтээгдэхүүний бол гайлийн татварыг тэглэхээр боллоо. За манай улсын хувьд бол инфляци өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнд бол гол нөлөө үзүүлдэг зүйл бол цагаан будаа, элсэн чихэр, йотон, за хүнсний ургамлын тос байдаг. За харин тэгвэл 2022 оны 12-р сарын 31-ний дуустал гайлийн албан татвараас чөлөөлж байна. За ингэснээр эдгээр гол нэрийн бараа бүтээгдэхүүний хувьд бол одоо үнэн өсөхгүй инфляци тодорхой хэмжээний нөлөө үзүүлэх юм боломжтой болсон гэсэн ийм тайлбарыг зарим судлаач нарын зүгээс өгч байгаа. За үзэгч та бүхэн бид мэдээллийнхаа хөтөлбөрийн хамгийн сүүлийн хэсэгт засгийн газрын хуралдаанаас гаргасан бас нэгэн шийдвэртэй холбоотой мэдээлэлээс үргэлж засгийн газрын хувьд бол шин сэргэлтийн бодлогын хүрээнд төрийн үйлчлэгийг илүү цахим болгоно, илүү ухаалаг болгох ёстой гэсэн ийм байр суурийг илэрхийлж байгаа. За иргэд банкны үйлчлэгээр бол авахтаа хурууны хээгээр авдаг гэсэн бол одооноос эхлэж тоон гарын үсэг авч ашиглах юм боломжтой боллоо. За тоон гарын үсэг авснаар бол төрийн байгууллагуудад бичлэн очих юм шаардлагагүй, өргөдөл хүсэлт гомдлоо бол цахимаар өгөх юм боломжтой болсон гэсэн ийм тайлбарыг өгч байгаа юм. Одоо үзэгч та бүхэн бид цахим хөгжил харилцаа холбооны яамны төрийн нарийн бичгийн дарга Болор Эрдэнэ ярьцлахыг хүргэж байна. Тон гарын үсгээр бүх төрлийн үйлчлэгийг аваад зогсохгүй хамгийн гол нь гэрээ хэлтэлээ хийж болчих. 7 сарын 1-ээс эхлээд тухайн иргэний үндэсний цахим шууд нь нэгдэнэ. Үндэсний цахим шуудам E-Mongolia платформ дээр суулж хилдэж байгаа. За үндэсний цахим шуудан орсноор яах вэ гэхээр иргэдийн хувьд бол төрийн байгууллагатай шууд харьцах юм боломж үүсэн. Тэгэхээр иргэний хувьд бол заавал одоо өргөдөл бичдэг те эсвэл биеэр очдог эсвэл 11.11 төгрөө утас гэсэн бол одоо имейлээр одоо шууд төрийн байгууллагуудтай харьцах боломжтой. Эргээд одоо гаргасан санал төсөлт гомдлынхаа хариуг имейлээр авах юм боломж үүсэж байгаа.
За үзэгч та бүхэн бид засгийн газрын хуралдаанаас гаргасан гол шийдвэрийн тухай мэдээлэлээс танилцууллаа. За маргааш Монгол улсын ерөнхий сайд оюуны ордны хувьд бол за стратегийн гол бүс нутаг болох Өмнө Говь аймагт ажиллах юм товтой байна. Маргааш энэ цагийн үр дээр Өмнө Говь аймгийн нүүрс тээвэр болон бусад мэдээлэл үзэгч та бүхэн бид томилж өргөнө.